нэрхэн мэд үзэгчтэй онлайн зөвлөмж нэвтрүүлэх юм аа энэ удаагийн дугаар эхлэхэд бас бидэн болсон байна. За энэ удаагийн маань дугаарт өмнөний огт оролцож байгаагүй орноос Филиппин байгаа. За Филиппинаас манай Монгол тамирчин нэгэн залуу оролцож байгаа. За тэгээд энэ залуугийн талаарх мэдээлүүдийг та бүхэн ярьслах дундуур одоо мэдээж авах болно. Гэхдээ та бүхэн дахиад нэг сануулад хэлэхэд Монгол улсынхаа нэрийг Филиппинд болон Азад гаргаж байгаа. Ер нь гадаадынханд Монгол улсыг бас таниулж чадчих байгаа нэгэн залуу бас өнөөдөр өргөдөн оролцож байгаа юм шүү. Тэгэхээр өнөөдрийн маань ярьслагыг та бүхэн 1 минут 1 секунд шалгахсахгүй сайн сонсгоо хичээгээрээ өнөөдөр маш чухал зүйлсийн талаар ярилцах болно. Өмнө нь огтын талаар ярилцж байгаагүй сэдвүүд манай онлайн зөвлөмж нэвтрүүлэг дээр өнөөдөр ингэ ярилцах байгаа юм шүү. Тэгэхээр хамт аваарэ. За, сайн байна уу? Сайн байна уу? Сайн сууж байна уу? Манай нэвтрүүлэгт өнөөдөр Филиппин улсаас Дорш Намжин маань оролцож байгаа. Өөрөө яг өөрийгөө танилцуулах юм бол юуж танилцуулах вэ? Тэр их арай өөр гоё сонирхолтой байдаг. За, сайн байна уу бүгдээрээ. Одоо бусдаагаа үзэл бодол болон миний бодлогын туршлагаа цуглуулж байгаа. Одоо боломж олгож байгаа. Positive Mongolian та бүхэнд баярлалаа. А, намайг Дорш Намжин гэдэг хинтэн утгаас гаралтай. Одоо Филиппин улсад 2012 оноос эхлээд одоо сураад, ажиллаад, амьдраад одоо өдийг хүрчээ. 6 жил болох чинь. Одоо University of San Carlos-гээс сургуульд одоо биеийн тамирын чиглэлээрээ сураад одоо энэ жилийн 7 сард төгсгөөд хичээж байна. Аха. Тийм. Аха. За, Дорш Намжимын талаар судалсан чинь Дорш Намжимыг Филиппинд хүмүүс нэрээр нь бараг сайн мэдгүй Рокки гэдгээр их сайн мэддэм байлаа тий. Тэр Рокки гэж боддог. Яг тэр нэг анх 2010 онд чиний хэлний бэлтгэл дээрээд Дорш Намжимгүй л хэр хүмүүс орт нэг прана хэлж чаддгүй. Тэгэхээр надад яг ямар нэгэн англ нэр юм уу, инглиш нэр хэлээч гэдэг хар нэг Рок. Одоо нэг Рокки Балбоа гэв кино үүд нь шүү дээ. Тэгээд Дуэйн Джонс нэг бас Америк юм бас жүжигч юм байдаг. Яг Рок, Рокки гэдэг. Яг тэрэн дээрээс жүжигчтэй. Одоо тамирч бүгд л яг тамирч юм. Тэр дээр үнслээд Рокки гэдэг. Тэр нэрэндээ дуртай. Аа. За, өнөөдөр бас өнөөдөр ярилцах сэдвийн хандгаа хувцсан дээр ч бас шууд уншиж гэн CrossFit гэсэн. За, хаана ямар ажил хийдэг вүлээ? За, тэрнээс яриад эхлэе. За, энэ маш их сонирхолтой. Би CrossFit гэдэг болохоор 2015 онд олсон. Одоо олоод хичээлж эхэлсэн. Яг Филиппин дөнгөж ирээд одоо яг за яг эхнээс нь эхлэх юм бол яг 16 тагаасаа юнифид спортер хичээлж эхэлсэн. Үндэсний бөхөр явж эхэлсэн, жодо бөхөр явж эхэлсэн, чөлөөд бөхөр явж эхэлсэн, сагс тоглож ийсэн, ширээний тенс тоглож ийсэн. За тэгээд 10 жилийн төгсөөд нааши Филиппин дээрээд яг тэр нэг бүх юм нь спортод нь бүгд байдгүй. Тэгээд яг юнифид жим яваад одоо төмөр өргөө тэрэнгүүрийн нэг 2 жил явж гад 2015 онд одоо CrossFit гэдэг спортыг анх нэг жим дээр нь зочилж яаж тэгж нэг танилцуулж айгүй сонирхолтой санагдчихлээ. Тэгээ тэр өдрөөс хойш одоо дасралтгүй одоо хичээлээд яг 2016 онд одоо мэрэгжлийн дасгалжуулагч гэсэн үнэлэх аваад одоогоор бусдтай одоо туршлагаа хуваалцаад багшлаад өөрөө бас тамирчин тэгээд орон нутгийн болон олон улсад CrossFit-ийн яг нэг товчхон танилцуулах юм бол энэ нь болохоор 2000 онд анх Америкт юм үүсэлт айгүй шинэ спорт дөнгөж 18-19 жил болж байгаа. Тэгээд одоо яг Ази орнд орж ирээд одоо дөнгөж 9-р жилдээ 8-9 жил болж байна. Одоо Монголд хараахан дөнгөж дэлгэрч эхлээд одоо хүмүүс яг CrossFit гэж юу вэ гэдэг айгүй их сонирхоод ирж байна. Тэгээд миний хувьд өөр яг 3 жил хичээлээд CrossFit-ээс юу ойлгосон гэхээр CrossFit гэдэг спорт мөн болохоор хөндөний өргөлт, гимнастик, одоо сэлэлт гүйлт эдгээр спортын хоцсон тийм шин одоо спортын төрөл гарч ирээд яг хүмүүсийн өдөр болгон амьдралд хэрэгэлдэг тийм яг чадрууд дээр үндэлсэн одоо үсрэх, гүөх, харайх, авирах, татах, түлхэх гэх мэтчлэн одоо чадруудыг эзэмших зорьсон юм спорт тий. Нэг төрлөөр нь дагнсан биш. Одоо эдрээс бүгдээс нь ингээд тэмцээнүүд дээр нь ортын билээ шүү дээ. Би чиний бичлгүүдийг орж үзлээ гэсэн чинь үсрээл, хараагаал, сунаалтаа хийгээл, хүндээ өргөөл ингээд бүгдийг хийдэм билээ шүү дээ. Тэр нөө тэмцээний хавчлаг юм уу гэдэг нь үзсэн чинь амар олон юм үүш яттай. Харин тий одоо яг нэг одоо шинэ тамирчин одоо хов хүний одоо библзийг хөгжүүлэхэд яг ямар байх хэвчтэй одоо шинэ одоо англ дээр их юм бол яг нэг 10 components гэдэг 10 бүрэлдэхүүн тийм 10 чадвар үүсгэж одоо чи тэгш өв битэй гэж хэлдэг. Одоо тэдгэрийн яг бичнээс уншчих юм бол яг нэг одоо нэг сайн амсгалын эргэнтэн тогтолцоо, гол тамир, юнхид эсрэг хүч, уяатан чадал хурд, хөдөлгөөний өвдөв, авхаал цамба, тэнцвэр бас оновчтой байдал гэсэн эдгээр чадвартыг зэрэг одоо энэ тэнцвэрийг эзэмшчихэд одоо чи библдрийн
одоо өв тэгш хөгжүүлж байна. Яг энийг эдгэр чадрыг эзэмшэхэд яг кроссфит яг тийм гол тийм тулгуур нь тэн дээр байгаа. За. Тэгэд одоо яг энэ чиглэлээрээ яг одоо Southside Fitness гэдэг газар та level 1 түвшний дасгалж байгаа юм уу? Тим ажил хийж байгаа тий? Тий. Тий, CrossFit хамгийн гол нь айгүй гоё. Ягаад гэхээр одоо энэ Ази орнууд одоо headquarter буюу Америкас зохион байгуулж байгаа мэрэгжлийн багш нар бэлтгэх семинар гэж Ази орнд болдог байхгүй юу? Чи бүртгүүлээд мөнгө төлөөд ингээи 2 өдрийн семинар цуугаад одоо яг CrossFit гэж юувийн CrossFit-ийг яаж багшлах ёстой юм? Яг эдгэрийг анхнаас нь 2 өдрийн бүтэн өдрийн семинар цуугаад тэгээд шалгалтаа өгөөд тэнцэхэн бол 5 жилийн тийм эрхтэй тийм гэрчлэг авдаг хгүй. Аль ч улсад, дэлхийн аль ч улсад одоо яг CrossFit одоо сертиф одоо хүлэн зөвшөөрөгдсөн тамирчин бас өөрийн тийм CrossFit affiliate gym-ийг тийм нэг эрхтэй болдог шалгалтаа авах юм бол. Тий, одоо тэгээд сургуулийн хайж байгаа яг 7 өдрийн 3 өдөр буюу 17 өдрийн 12 цаг багшилдаг. Тий, оройдоо. Тий. Эхнийхээ шалгалтаар эхний удаадаа ороод ерөөсөө багшлах хэрэгээ юга автсан уу? Тийм, яг нэг CrossFit-ер нэг яг жил бүтэн хичээлээд яг судлаа. Тэгсний дараа яг ийм унших хэсэг ном байдаг байхгүй юу? Одоо яг бүх арга зүй одоо онлайн тийм зузаан ном тэр сертификатанд бүртгүүл мөнгө төлөхөөс өмнө уншсан. Тэгээд бүх уншсан номоо одоо семинар дээр очиод багш нар чинь дэлгэрүүлж задлаа, тайлбарлаж өгөөд үзүүлээд ийм хөдөлгөөнүүд нь ийм стандарттай байдаг шүү. Тэдний нөөцлөд тгээ шалгалтаа авдаг. Тэгээд одоо яг Филиппиний Манила хотод яг тэр сертификат 2016 оны 9 сард тэг сертификат авчихсан. За тэг сертификат авснаас хойш 2017 оны 6 сар, 11 сар энэгээд л хашаа тэмцээнүүдэд оролцоод шагналуудыг авсан байсан. Монголынхаа тогийг за тэр гадны хүмүүсийн хажууд Монгол ганцаархан оролцсон Монгол хүн билээ шүү дээ. Тэгээ оролцсон хүмүүсээс тэгээ Монголын хүн тэмцээнээс том шагналыг авсан. Тэр энэ дэр юун дээр цогцолтой гэсэн чи амар гой санагцсан. Тэрний хадалаар. Тийм ээ, айгуу гоё. Одоо яг 2015 оноос тууштай хичээлээ. Би айгуу тийм суур сайд яг CrossFit гэдэг спортыг ихтэй суур сайдтай сүмлэж айгуу бодсон. Ягаад тэгэхээр 16-7 тоогоос 3-4 жил үндэсний бүх чөлөөд бүх удаа бүх гээд хичээлцэн. Одоо яг гол спорттой хурдтай ер нь ингээд суур нь тавигдсан. Тэгээд яг CrossFit-ийн хичээлийг эхлэхэрч нэг хөндлөн үргэлт гэдэг зүйл чинь яг танилц анх удаа би чи гимнастик хөндлөн үргэлт хоёр давтаж эхлээд бүр айгүй шин мэдрэмж. Одоо гимнастикийн гар дээрээ явах, гар дээрээ сүнээх, тэгээ төрнөөхний хөдөлгөөнүүд, тэгээ цагиргааны хөдөлгөөнүүд, тэгээд хөндлөн үргэлтийн одоо огцон татал, огцон түлхэлт бүр аагаас эхэлсэн. Би бүр яг Филиппин багш нартай, Америк багш нартай яг тэгж эхлээд 2015 он тасралтгүй нэг жилийн дараа яг нэг жилийн дараа анхных нь сонирхогчдын тэмцээнд орж үзээд тэгээд төрүүлжсэн сонирхогчдод анх удаа тэмцээгээр тэгээд айгүй урам аваад яг хажуудсэн багш нар манд дэмжил яг ингээд энэ ирчээр явах юм бол тууштай явах юм бол бас ингээд дараагийн тэмцээнүүд мэрэгжлийн англилд бас ингээд төвшнө ахиулах боломжтой ингээд тэгээд 2016 он сонирхогчдоор өрсөлдөж байгаад 2017 оноос нэг сараас яг мэрэгжлийн одоо төвшөнд одоо өсөлтөж аха. За тэгээд ямар шагнал авлаа. Тий 2016 он чинь Филиппиндээ одоо яг улсын чанартай тэмцээнүүд төрүүлээ. Дээгүүр байрт орж ирлээд бас нэг олонний анхаарал ямар залуу нэг Филиппин дээрээ яагаад байна. Тэгээд тий чи хүмүүс чи гайх чи зүгээр нэг Cebu City, Manila хот чи асар том. Тэгэл Филиппинд болдог тэмцээнүүд энэ нэг хотоос нэг Филиппин биш залуу очил ингээл дээгүр барь ислээд байгаа сонирхчд гээд мэрэгжлийн төвчнийх нь нэг амар нэг таогоогүй ихний жилээ. Тэгээд 2017 оноос нэг их жоохон туршлагатай болсон бас багш нарын ингээд гар дамжаа жоохон чадвар нь сэтгэл зүйнээс арай өөр болсон. Тэгээд 2017 оноос хамгийн анх нэг олон улсын тэмцээн Бурнай улсад болсон. Бурнайгийн Дурасаламд. Тэр тэмцээн яг мэрэгжлийн төвчөнд орж ирсэн. Би ямарч тийм төрүүлэн дээгүр байрт орно гэсэн тийм одоо UK-ийн бодж байгааг зүгээр нэг сайхан туршлага хөрөнгөлөө бас дайланд нь газар үзье. Тэгээд тэнд очиод 2 дугаар байрт орсон. Бурна мэрэгжлийн англи. Тэгээд 1-р байр нь Америк залуу 2-т би ороод Монголоос тэгээд 3-р байрт Бурна улсаас орж ирсэн. Айгүй тийм маш их урам өгсөн тийм тэмцээн болсон.
За тэрний дараагаас ахаад Филиппин улсын авраг яг мэрэгчлийн англиас. Энд чинь олон улс ингэж явагддаг байхгүй юу? Тэгээд 4 сард болоод тэгээд 4 сарда Филиппин улсын авраг төрүүлээ. Яг мэрэгчлийн англиас чинь. Тэгээд ингээд Филиппин чи ингээд нэг залуу ингээд төрүүлээд байна гэсэн чил жоохон анхаарал сошиал медиагаар ч юм уу. Айгүй гоё бас сонирм мэдрэмж юм үлээ те. Нэг залуу дөнгөж нэг 2 жил хөрөх хугацаанд хүрчээд одоо энэ 5-6 жил хичээсэн залуучуудаа ингэж мөр зэрэгчээл гарч ирж байна гэдэг. Тэгэж хүн чинь бүр ингэж урам авдаг, бүр айгүй гоё болт юм лээ. Тэгээд тэр ирчээрээ бас тэгжээд л манай нэг багш маань ясан одоо Америк руу буцаа явцсан. Яг 2016 оны сүүлээр. Тэгээд би нэг семинар, кроссфитийн семинар суухдаа нэг Манилад нэг Сингапураас ирсэн нэг кроссфитийн хед коуч гэдэг нэг семинар хөтэлдэг багштай дасгалжуулагчтай айгүй уулзчихсан байхгүй. Тэгээ хоёр өдрийн семинарт айгүй ингээд холбоотой тэгээ хайгаа уулзаа. Тэд нар одоо манай миний багш шидэг яг. Одоо миний яг хөтөлбөрийг бэлдэж өгдөг над руу сар болгоны одоо хөтөлбөрийн минь одоо бэлтгэлийн хөтөлбөрийг явуулаад одоо ямар юм идэмээр юм ямар юун дээр илүү ажилламаар байна. Давуу суул талууд юм ажиглаж тэгж одоо зөвлөгөө өгдөг. Одоо Сингапурт өөр байдаг. Тэгээд 4 сар тэр чинь нэг юм байхгүй. Одоо шинэ одоо CrossFit чинь Азад болохоор сүүлийн аюу хөлөө авч байгаа. Одоо солонгосууд мундаг болсон, Сингапуруд, Индонезиас мундаг болсон. Тэгэд Ази авраг гэдэг юмтай. Одоо Ази авраг. 7 сард би ч бүр тийм бодож байгаа. Одоо 4 сард тэмцээний одоо улсын аврагаар юм. Одоо энэ чинь одоо Аз чинь 5 хэсэг тоогд юм байл л дээ. Өмнө, зүүн, хойд ингээд төв хэсэг гээд одоо Central East одоо west гээд тэгээд нэг бүс бүрээс ингээд 3 тамирчин гээд Ази аврал руу явна гээд одоо нэг оноогоор нэг тэмцэнд хамгийн одоо өндөр оноо авч байгаа нь одоо одоо юу гэдэг чадвахаараа тийм 3 тамирчин одоо яг нэг Филиппинээс 3 тамирчин явсан зүүн Азиас нэг Филиппин, Гуам гээд хоёр улс чинь дундаасаа 3 тамирчин явуулна гээд тэгээд би тэрний нэг нь болоод одоо нэг Ази болоод за Ази аврагт одоо нэг чансаагаар Ази аврагт явах хэрэг аваад. Тэгээд яг шилдэг Азийн бүх Азийн 32 тамирчин 7 сард бас Филиппиний Манила хотод Ази аврагт анхд орж үзчихсэн. Тэгээд тэр одоо миний одоогөр хамгийн том тэмцээн болоод байж. Ази аврагаас шагнал авгаа би яг нөө шилдэг бүх Азаар яг 9-р байранд орж ирсэн. 9-р байранд. Одоо Ази аврагч яг Азад зохиогдоод 3-р жилдээ болж байгаа. Төрөө жил. Тэгээд түрүү жил 2016 онд Солонгос болоод 2017 онд Филиппинд болоод тэгээд яг үзэж байгаа нь Монголын хамгийн анхны тим тамирчин тим Ази аврагт явж байгаа тим хүн байсан юм. Тэгээд бас бодчихсан хамгийн анхдагч бас. Тэгээд би чинь нэг 2017 онд чинь нийтээ орон нутгийн олон улсын 9 тэмцээнд оролцож байсан. Түүнээс 2-т нь тим шагналын байранд орж байгаагүй 7-д нь болохоор олон улстай орон нутгата дандаа ихний 3-т орж байсан. Тэгээ одоо Филиппинд бас айгүй тийм Азийн олон улсын чанартай өндөр оо мөнгөний шагналтай тэмцээнэг айгүй цохиоддаг. Тэгээ Ази аврал маш гоё. Японоос ирсэн тамирчид, Солонгосоос ирсэн тамирчид бас Америк, Австрал залуучууд одоо Азад амьдардаг. Тэгээ ажиллаж амьдардаг, суудаг. Тийм хүмүүс нь орох эрхтэй байдаг байхгүй юу? Тийм ялгууд байхгүйгээр. Тийм болохоор одоо тийм тамирчдад туршлага солилцох айгүй гоё боломж гарч ирдэг. Тэгээ 3 өдрийн тэмцээс би маш их зүйл сурсан. Тэгээд ер нь сэтгэл зүй ямар байх ёстой юм, тамирчгүүний бэлтгэл ямар байх ёстой юм, яг тэмцээн дээр яаж ямар тийм одоо яаж авирлах ёстой юм, одоо хэр даруйхан, хэр галзуу байх ёстой юм. Тэр бүгдийг ер нь талгад маш сайн ойлгож авсан гэж бодсон. Тэгээд ахаад 2017 оны 8 сард байна уу? 9 сард байна уу? Бас нэг Филиппиний бүх одоо нэг дасгалжуулагч нарын дунд болдог цохиодог. Тийм тэмцээн. Зөвхөн нэг ямар тамирчид биш зөвхөн дасгалжуулагч одоо шинэ одоо ер нь 80 гаруй одоо дасгалжуулагч нар бас нэг чинь тийм тэмцээн болсон бас өндөр шагналтай. Тэрэнд бас төрүүлсэн. Тэгээ ер нь яг нэг дасгалжуулагч нарын уулзах одоо турцаг солилцох гэх шиг маш хоёр өдрийн тэмцээн болсон. Цэл нэг их дээгүр байранд ороод ингээ олонний анхаарал дараад хүндэтгэлийг хүлээгээд их бас гоё л мэдрэмж үлээ. Ярж ингээд сэтгэлийн алж болохгүй шууд сэтгэлээ чанартай игээд тэгээд тий 8 сард гисэн. Тэгээд ахаад 11 сарын сүүлээр өнгөрсөн жил яг Индонезийн Жакарта хотод хамгийн сүүлийн манд тэмцээн.
бас олон улсын өндөр шагналтай тэмцээн болсон. Тэгээд эндээсээ одоо бид чинь тэмцээний ирэх онлайнаар авдаг байхгүй юу? Аа за. Тэгээд онлайнаар яг нэг зохион байгуулж байгаа чинь нэг нэг хийх хөтөлбөрүүдийн 3 юм уу 4 дасгалыг ингээд өгчдөг. Стандарттай тэмцээн чинь бичлэгээ хийгээд тэгээд тайлбартайгаа чингүүдээ яг хүлээлгээд яг бичлэгээ YouTube-аар апплод хийгээд линк нь явуулдаг. Тэгээд одоо эхний шалгарсан 30 юм уу одоо яг ихэнхдээ 30% тамирч авдаг. Эхний одоо дээрээсээ чигсаад. Тэгээд нэг final сүүлийн шатанд нь болохоор онлайнаар их авсан өндөр оноотой хүмүүс нь яг тэмцээн болох газраа уулзаад тэг өрсөлдөг. Тэгээд Индонезийн Жакарта хотод бас 2 дугаар байр дорсоо. Тэгсэн мэсээ. Нэгдүгээр байранд нь тэгээд нэгдүгээр байранд нь Америк залуу. Тэр Америк залуу болохоор айгүй бас би бас өөрөө хүндэлдэг. 2013 онд дэлхийн аврагт явж ирсэн залуу яг CrossFit-ээр. Дэлхийн аврагт ирэх аваад дэлхийн аврагт өрсөлдөж ирсэн. Тэгээд 2-т би орой 3 дугаар байранд бас нэг Америк залуу. Айгүй тийм маш их тийм их юм сурж авсан тийм тэмцээнүүд болж өнгөрч байна. Ингээд хахаар хичээлж эхэлсэн хугацаа шагналуудад ингээ ороод тэмцээнүүдэд ороо шагнал авж байгаа энэ бүхний ингээ харахаар филиппинчүүдийн хувьд ч гэсэн аюу сонирн байгаа хэрэгтэй ингээд маш богинохон хугацаанд ингээ өндөр амжилт гаргаад ингээ өсөлттэй яваад байгаа нь маш олон хүмүүсийн анхаарлыг татчихах магадгүй тийм болоод чи нөгөө сэтгүүлээр бас ярьцлага өгсөн байсан тий зөвлөгөө өгсөн байсан их мэдрэлийн ингээд нөгөө филиппинчүүд ингээд нэг монгол залуу гарч ирээд тэгээд ингээ богинохон хугацаанд ингээ яатсан энэний одоо өгөх энэ хүний зөвлөгөө нь юу байгаа бол ч гэдэг юм уу ингээл хүмүүс аяга анхаарал гамж санагдсан. Угасаал мэдээж тэх байх л та. Тэгэхээр би бас ингээ гайхад өмнө нь чи нөгөө бөхөр хичээлж исэн одоо олон янз явгаар хичээлж үзэжсэн гэсэн боловч тэрнээс гаднаас чамд бүр суур байгаах гэнэндэ. Яа тэр танаа аав чи хинтээ аймгийн начин хүн билээ штэ тий. Тэгэхээр магадгүй ингээ цосонд нь бүр ингээ нэг тийм нөгөө юу байгаа юм шиг санагдсан надад. Үнэхээр авьяас байгаа. Дээрээс нь танаа дүү чинь бас тэмцээнд орсон билээ штэ Филиппинд. Мисс болж исэн үгүй юу. Тэр танаа гэр бүл нэг үнэхээр шал өөр нэг тийм бүр тэмцэгч нэг цаанаас нэг тийм цосонд нь үнэхээр мондөг байна. Амар бахархсан та нарыг юмнуудын үзээд. Та нарыг ямар мондөг судалчихв би. Аав ба тачидрыг тийм мэдээгүй гэж бодсон. Би аав ээжигээ ч та дуртахгүй үнэхээр өнгөрч чадахгүй. Ягаад гэхээр миний аав ээж бол маш тийм одоо хөдөлмөрч одоо өрөө хөгтийн төлөө тийм одоо юу гэх юм айгүй маш их тосолдог. Одоо миний аав яг таны хэлсээр аваа Хинтэй аймгийн Начион одоо Бэрх хотынх. Тэгээд яг аам нь болохоор яг багаас нь бүр айгүй дэмцсэн намайг тий. Одоо яг миний хувь яг ямар юу юмэр нэг спорт бүх олмор энэ аавн задаг шуудаг авч үгүй готл авч үгүй гэртээ бэлтгэл юмэр нөө жижиг гантилууд авч үгүй бүр ингэ мөн авч бүр мангар мундаг за миний хувь ингээд аль 10 жил байх за миний хувь нэг 5 дэвч хавдаа тав дэвэд харуулчих. Бүр айгүй миний авч өөрөө тийм одоо яг ингээд ярих юм бол ингээд багаас ингээд ажил хийцэн манайч дүнгийн 10 жил төсөөд 17 удаа бас юм уурхаад ажиллаж эхэлсэн. Тэгээд одоо өөр айгүй тийм бүхэд дуртай, хайртай. Тэгээд ягаад тэр одоо нэг бүхөө яг үргэлжлүүлээд явж чадаагүй нэ аймгийн цол авалт гэдэг нэ ажил амьдрал гэдэг ингээд өөрийнхөө хүсэл одоо ирмэл ингээ хаяа гэр бүлээд хийж яах гээд. Тэгээд тийм болохоор айгүй би боод яг миний аав ээж ингээд одоо өөрийнхөө хүсэл мөрөөдлөө ингээд одоо бууж өгөөд яг миний намайг биднийг хийжээх гэдэг ингэсэн шүү. Яг миний аавын хүсэл мэн их юм бол за миний нэг хөө нэг ганц хөлн дөрөөнд нэг хүний дайтай явчаас тамирчны хувь ч гэсэн тэгээд өөрийнхөө чадхаараа ингээд амжилт гаргаад яваасаа аав ингээд бүх талаар нь дэмжиж миний аав яг тэгж юм одоо юу гэх юм маш их дэмждэгт нь одоо ингээд аавга өдрөө том бод тэгээд тэмцээнд явлаа одоо ингээд хүүний юм тэмцээнд явлаа ши ийм амжилт гаргалаа шүү гэх тэгэхээр чи миний аав чинь бас тийм бүх хүн тийм амар emotional биш юм уу аа миний тэгэл оо сайн байна аа тэгсэн нь за бүртгэл өтгөө сайн байна тэгсэн мөртлөө надад тэгж нэх амар баярлсан хэлбүүтээ бус хүмүүс болохоор заастай миний хувь ингэсэн байх шүү аа би битгий юм биш үү зургийг хараад надаарч айгүй тийв те одоо яг ийм хүн шиг ингэж ярих хэрэг аа за бүртгэлний хэр байна да хоол нэр байна да за за сайн байна шүү одоо болж шүү гэл хүү би ч бас ингэж магтуулах гэж таарч байна. Тэгэхээр чи бид заа одоо өвчнөөсөө хичээш одоо ингээд одоо ингээд толоод ингээд аавыг хилдэг юм бага санах юм бол чи ингээд одоо чамд яг барилддаг багт хилдэг гэсэн би ч бас хаяа сумын заанууд бүх өргөнд гадаг. Гэхдээ сумын заан цолтой.
Тэгээ сүүн зам залтаа тэг бөхөр гэд гар хаяа нэг давуу хаяа хоёр давуу тэгээ хоёроос илүү нэг давахгүй. Тэгээ манай авч хаяа үзэл. Үгүй айгүй л тэгээ өөрөө барилдчих юм шиг л дэмждэг. Тэгээ тэгээ унч муунаа тэгчихэл. Чамд одоо ийм сайхан өндөр хаа бий байна. Дөрөв мөч байна одоо хүнээс юугаар нь дутхын чи одоо. Тэгээ одоо ийм сайхан бэлтгэлтэй ийм хоолтой чи ийм сайхан багшийн гар дээр байж одоо хүнийхөө юугаар дутчих болохгүй. Тэр айгүй тийм сэтгэл санаанд сэтгэлзүйд аягүй нөлөөс юм болоо одоо гүртлэж аягүй боддог. Тэ одоо яг одоо анзаараад их мөлийг багаасаа би ингээд жоохон 10 жил байхад жоохон өөрийгөө хүмүүстэй харьцуулдаг. Одоо бүх барилдж байхдаа ч юм уу спортоор тэмцээнд орж байхдаа энэ надаас өндөр юм байна да. Энэ надаас булчин юм байна да. Энэ надаас арай л хүчтэй, арай л жоохон тарган том юм байна да. Тэгээд ингээд бодоо жоохон жирэхэд ихэч ингээд хүн чи өөрийнхөө байж чадахгүй. Тэгээд тэгшээр гад ер нь тэднэр аягүй нэг тусалсан юм болоо. Тэгээд одоо яг өнөөдөр бас ийм нэг сэтгэл зүйн талаар хэр өөдрөг байх хэвээр ингээд бас яхих аягүй ярих ийм бас одоо ярих аягүй дуртай. Тэгэхээр нэр яалчгүй аавч өөрөө тамирчин байсан хүн ингээд бүхэрлдэж ах тэр үедээ ямар сэтгэл зүйтэй байж хүн тэрвэл яа давдаг юм байна, ямар сэтгэл зүйтэй байвал хүн унчдаг юм байна, өөрөө ол гадралч мэдж байгаа штэ, сайн мэдж байгаа штэ. Тэгээд чамд магадгүй тэр зүгээс нь ингээд чамтай харилцдаг, чамааг бас хитрхи магтчих юм бол ингээд болохгүй болчих юм болов, тэр бас айдаг гэж магадгүй тий. Тэгэхээр чи бас өөрөө одоо ингээд яг энэ кроссфитэр хичээлээ амжилт гаргаад орон орны тамирчидтай уулзаад ингээд явхад сэтгэл зүй, тамирчин хүний сэтгэл зүй гэдэг маш их чухал ах тий. Энэ талар нэг жоохон ингээд ойлголт өгвөл яг ямар байх хэвтэй юм? Эсвэл дандаа би чадна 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 гэл ингээд явж явах хэвтэй юм уу? Эсвэл бас яг яах хэвтэй? Чи энэ талар нэг гоё тайлбарлаад. Заста маш өргөн маш гоё сэтгэв гаргаж иж байна. Энэ талар би гоё яри даа гэд бас багхан билдэжээ. Яг сэтгэл зүй. Жотик би одоо чи би яг одоогийн байдлаар би тэмцээнд явахдаа одоо би яг ялна одоо тэднийг одоо буцхна гэж юусоо боддгоо зүгээр яг хийсэн бэлтгэл дээр үнслээд за өөрийгөө нэг сурч идэв би чин тасралтгүй 1 жил тасралтгүй 6 сар тэмцээнээс тэмцээний оронд яг бага бүх зүйлээ зориулад одоо бага бүх боломжийг ашиглаад бэлтгэл хийсэн шүү зөв програма дагсан идэх хэстэ хоолоо идсэн би яг унтах хэстэ цагаараа өдөр болгон унтсан дими тэнэгүү цагаа дими үрээгүү тийм болохоор яг өөрийгөө л нэг шалгыг хэр өөрчлөгдсөн байна. Би тэгж айгүй бодох туфта яг хүмүүс бас боддог яг тамирчин хүн гэхээр өдөр болгон жим явдаг хүн чин өрөвдөг заа нэг их хийдэг тэгээд л ингэж айгүй бас зарим хүмүүс тийм жоохон буруу боддог баг тамирчин хүн болгол өөр өөр гэсэн хүсэл эрмэлзэлтэй тий өөр өөр гэсэн тийм одоо юу гэх юм дотор тээж явдаг тэрнийхэн төлөө зүтгэдэг яг тамирчин юм уу л адил одоо аав ээжийнхээ нутаг усныхаа одоо уус орныхоо нэрийг энэ тэнд гаргая өөрийгөө сори өөрийгөө тийм хүчрэхийг болгоё мэдлэгтэй болж туршлага хөрөнгөлүүлэх гэсэн улмаас л бас сэтгэл зүг одоо бол яг урд нь яг жоохон дуурцсан өөрийгөө бол хинтээч харьцуулдаггүй яг одоогийн байдлаар нэг сүүлийн 3 жил хинтээч харьцуу би бол би ягаа тэгэхээр одоо яг би чи өөрөө л хийх стымыг хийгээл өөрийнхөө одоо хүчил нэрмэлтэл дээр толгуурлаа л өөрийгөө хөгжүүлээд явж байгаа нэг хүн тий. Тий. Одоо яг нөө тэмцэн дээр явлаа бүгд л адилхан бэлтгэл хийсэн. Бид нар чинь бүгд л хөтөлбөр тийм бэлтгэлийн хөтөлбөр дагдаг. Бүгд л идэх хоолно одоо гараад авыг бол хаанч байдаг. Унтах цаг нь хэдлэл хідэн цаг хүн унтаж болно. Тий ямар ч хөдөө цагаа яаж өнгөрөх вэ? Энэ бүгд ч хувь хүнээ шалтгаадаг болохоор чи өөрөө өөрийгөө хуурдгуугаар хэрэг хийснээр шалтгаалаад чи өөртөө ихтгэлтэй байна. Одоо жишээлх юм бол би яг тэмцээнд явхаас өмн ч юм уу те одоо ши өдрийн 2 бэлтгэл хийх хэрэгтэй байтал одоо өдрийн 1 бэлтгэл хийгээд одоо өдрийн 4-өөс 5 хоол идэх байтал одоо нэг өдрийн 3 хоол идэх ч юм уу нэг л хүнч нэг дутуу юм мэдэрдэг те нэг л нэг би ч дутуу хийдэг те те одоо яг тэгээд ирэхээр нэг хүнч жоохон өөртөө ихтгэл нь буурдаг. Тэмцэн дээр одоо тэмцэн дээр яг гардаг шв. Одоо би яг юу гэх юм. Зай би ч одоо чинь тамирчин чи хэрэг хэдэн грамм уурга эдээд нүүрс ус өөхөө юунаас авах хэвстэй хэдэн цагийн амралт. Одоо чинь би ч нэг тэмцэн бэлтнэ гэдэг чи одоогор бол яг миний дараагийн тэмцэн 2 сарын 24-нд байгаа. Тэгээ одоо яг тэмцэний бэлтгэлдээ ороод төлцөө өдрийн хөвчлөгийн хажуугаар 2 бэлтгэлээ хийгээд тэгээд хоол маш чухал тамирчин юм бас. Тэгээ одоо яг чи энэ нэг бэлтгэлийг хийж бүх булчиндаа ачаал өгч байна. Одоо булчингаа яаж
нөхөн төлжүүлэх үе яаж амраах вэ гэдэг чинь хоол амралт хоёр орж ирнэ. Тийм болохоор яг хоол, эрүүл хоол, органик хоол, тэгээд амралт. Тэгээд ийм сэтгэл зүй одоо өөрийгөө хүмүүстэй харьцуулдаггүй, яг өөрийнхөө л яг хийж чадах зүйлээ, боломжоо ашиглаж чадах зүйлээ хийгээд бас юмыг хойшлуулахгүйгээр. Гэвч нэрээ яагаад өнөөдрийг болтол бодоагүй юм бэ? Нэрээ яг тэгдэм биш. Ганцхан тамирчин одоо хүний гэлтгүү. Жишээлбэл ингээд шалгалтантай бэлдэж байгаа хүн хүртэл нөгөө өөрөө нөө хангалттай бэлдээгүү гэдгээ тархиндаа мэдээд байгаа учраас өдөр болго яг сууж хийх ёстой байсан да. Би хангалтгүй хийчлээдэг ингээд боцсоороо шалгалтантай оронгоо нөгөө дотоо юм сэтгэл дотор ч нөгөө тамирлтаа хэлсэн юм чи улам буу хийгээд ч юм. Тэгэхээр өөрийгөө өдөр болго яг нөгөө хийх ёстой маяг хийцэн байх юм бол би хийцэн юм чи би айгу чадчих баха гэсэн сэтгэл зүй бас нэг өөр юм байна тий. Аа яг үнэ. Одоо жишээлхэн бол яг нэг өдөр чинь бид нар чинь за өглөө 7 цаг туслаа, оройны 10 цагт орондоо орлоо. 7-оос 10 цагийн хооронд маш их туцаа бид нар юу хийж болох вүлээ? Тамирчин чинь бүхэл 7-оос 10 цаг оройны 10 цаг хүртэл бэлтгэл хийхгүй штэ. Бид чинь сургуульдаа явна, завсраар нь ажил хийн, завсраар нь бас өөрийгөө хөгжүүлэх өөр юмнууд хийн, ухаан амьтантаа уулзсан, найз нөхдөөс бас суралцсан. Тэр бүгд айгүй гоё. Өдрийг яаж өнгөрүүлэх вэ гэдэг чинь өглөө юу бодож босч юм та тий. Одоо өнөөдөр хийх зүйл чинь юу вэ? Бэлтгэлээ хийх, одоо эсвэл одоо сургуульдаа явна, хоолоо бэлдэн, эсвэл өөр appointment байна ч юм уу. Яг хийх зүйл зүйлээ хийчихэд орой орондоо орохоор за би өнөөдөр чи юу хийсэн юм блээ? Өнөөдөр яг хийх юмнуудаа хийгээд дууссан билүү гэд яг ингэ бодоход бас айгүй гоё яадаг. Яг ингэ хамаг байга цагаа ашиглаад ингээд үр бүтээлтэй өнгөрөхөөр орой бас ингээд гэрте очих нь бас айгүй л нэг л юм бүтээсэн. За өнөөдөр чи юм нэг юм бүтээсэн. Тэгээд л тий. Тэгэж онцолж өглөө нь гэсэн сайхан болсон шүү дээ тий. Сайхан болсон шүү дээ тий. Зарим нэг зүйл жоох ажил бүтлэхүү ч юм уу бэлтгэл жоох ингээд явцгүй санагдаад ч юм уу тэр чинь заримдаа жоох нойр өрхгүй тий. Тийм яагаад миний нөр болохгүй нөө хоол болохгүй нөө эсвэл арай л бэлтгэл дутуудаад байна уу бэлтгэл маань ихтэйд байна уу тийм тэр бүр тийм шүү дээ айгүй их баахын бодоод унтаж чадахгүй тийм энэ тэр тэгэхээр яг чиний хувьд бол одоо ийм тамирчин амьдралаар одоо амьдраад дараа дараагийнхаа тэмцээнд ингээ бэлдээд ийм амьдрал чинь ерөнхийдөө бол ингээ өдрө болгоно чи бол төлөвлөлт мэдээж нөгөө нэг тогтмол одоо ийм бэлтгэл хийхээс гадна нөгөө нэг өөрт чинь гарч байгаа сул цаг биш дээ нөгөө чөлөө цаг тэр үнийг өөртөө одоо төлөвлөж байгаа юу? Тэгэхгүй бол одоо хэцэрчтэй. За маш гоё асуулт. Яг миний энэ ч одоо шинэ за шинэ нэгдэх, хоёр дахь, гурав дахь өдрө болохоор яг CrossFit буюу яг үндсэн бэлтгэл маань ардаг өдрийн хоёроор. За гурав өдрийн зургаан бэлтгэл. Дөрөв дэх өдөр намралтын өдөр. Айгүй л зарим хүмүүс нь итгэдэг юм би йог хийдэг байхгүй дөрөв дэх өдөр. За ямар хөргий за. Ээ за йог actually хүмүүс ингэж инээгээ за ямар ингэж эргэтэй юм бэ чи юу амар юм йог мог явдаа ягаад тамирчин йог чин одоо хүний одоо чангасан бүчийг сулруулна үе мөчийг сайжруулна тэгэхээр хамгийн гол нь анхаарлаа төвлөрүүлэхэд айгүй тусалдаг аа тийм үү тэр чинээ group class тэгээд эн чинь сонголт одоо шин тамирчин хүн жинтэй өдрүүлгын харьц чинь гэдэг чинь одоо энэ булчин энэ үе мөчин дээр ачаал айгүй очиж өгдөг тий тэгэд эднэрийгээ сайхан суллаад тий бас ууяатын чанар дээр бас жоохон анхаарал бусдаасаа дутхгүй шүү дээ. Тэгээд дөрөв дэх өдөр сайхан хоолтой ингээд зөвхөн йог хийдэг. Орой тэгээд тав дахь өдөр 6 дахь хагасаа өдөр нь болохоор бэлтгэл ахаал хүн бэлтгэл. Одоо шинэ хөтөлбөр дээр минь нэг өдрийн 2 бэлтгэл ээ нэг 3 бэлтгэл ээ тэдний гэж бүтэнсээ өдөр нь усан цэлдэг. Тэгээд усан цэлдэг нь гэдэг одоо йог болон усан цэлдэг болохоор ууста бэлтгэл гэж юрээсээ тооцохгүй. Энэ бол өөрийгөө амрааж байгаа. Аа за за за. Active rest тий. Тэр нь болохоор усан цэлэх бас нэг crossfit чинь бид нар чинь усан цэлд орж ирдэг. Усан цэлд гүйлд орж ирдэг. Тийм болохоор Монголч нөгөө нэг бид чинь далаа байхгүй голоос хол болохоор сэлэхтэй тийм мундаг биш тийм болохоор давтах хэрэгтэйгээд бүтсэн өдр болгоно. Тий, иймэрхүү байна. Тэгэд бас нэг зарим нэг зүйлийг нэмж хэлийг бол одоо шин одоо тамирчин хүн ч нөө эсвэл ажилтг хүн ч нөө оюутан хүн ч нөө амралтын өдөр ихээр юу гэж боддог гэхээр унтаал нойр аав. Ингээл амраа. Амраа сугаал үйлчлэх гэсэн байгаа. Тэр нь бас зарим нэг хүн айгүй мундаг үр бүтээлтэй өнгөрөөдөг бас зарим нэг нь бас нэг арай тийм ухаарч амжаагүй. Аха. Тэ тийм үү гэж боддог. Тэгэл айлуулах нэг кино үзээ ч юм уу эсвэл йог хийгээд усан сэдээд эсвэл нэг агаар сэтгэнд гараад тэр чинь нэг бие амрахаас гадна оюун санаагаа бас нэг зүйл үр өгтэй л даа амраа. Тэх аюултай.
Я бас бид нар дүүтэйгээ амьдэрдэг шүү дээ тэг лээ. Мэдэнтэй. Мэдэнтэй Яг гинэ, миний мэдэн дүү. мэднэ. Миний дүү ч нэг байхгүй. Одоо надаас 2 дүү, 22 дүү. Бараг үе тэнгийн дээ. Өвгүй чи 24 дүү, маа 22 дүү. Тийм бас бэлтгэл яг CrossFit гэдэг хийдгүү. Эмхтэй үнгээд арай жоохон сонирхол нь өөр. Зүгээр фитнесэр бол хичээлдэг. Тэгээд цуг йог хийдэг, цуг усна сэлдэг. Тийм найз, найз шиг юм дүү байна надаа. Дүү чи нэрээ тэмцээнд ороод нэг мисийн тэмцээнд орсон уу? Филиппиний. Тэр ямар тэмцээнд орсон бэ? Зүгээр яг нэг энэ нэвтрүүлэх цогцхан асууч. Тийм миний дүү өвтөр чинь цуг нэг сургуульд явдаг байхгүй. Одоо би чинь төгсгөх курс оюутан, манай дүү 3 дугаар курс оюутан. Тэгээд бас нэг Монгол дохтой бас тийм Монголиа мис эдрэгэд бас нэг оролцож үзчихсэн. Мисийн жоохон тийм сонирхол ирмэлцэлэн тийм. Тэгээд энд ирээд бас сургуулийн тийм арга хэмжээ. Одоо манай сургууль чинь тийм 7 коллежтэй байхгүй 7 салбартай. Тэгээд тэдний дунд тийм зохиосон тэмцээнээс 2-р байрт орж ирсэн. Тэгээд бас ямар мундаг юм. Өөрийн мэрэгжлийнхнаа тэгж одоо төлөөлж ороод. Ста мундаг. Би тэгээ та хоёр юмнуудыг харчаал аав ээж хэрчээстэй амар баярлалт бахархдаг бахтай ингээд хоёр хүүхэд нь ингээ ийм мундаг яваад та баярлалтдаг бахтай гэж бодчихсэн шв. Аав ээж их залуу хүмүүс хэлээ тий. Залуу манай авч дүнгэж 48, 48 төрч. Тий. Манай ээж ч бас 44, 44-тэй. Залуу. Тий энэ дээр зүг ашиглаад бас дүүдэ баярлалаа гэж хэлээ. Манай дүү ч бас арын ажилд аюул тусдаг одоо. Хоол унд гэр цэвэрлэн тий хаяа би ч бас хаяа туслан гэтээ бас яг дандаа биш ер нь хаяа цөөхөндөө туслан мадуу чи айгүй сэтгэлийн тэгэхэд айгүй ойлгодог тий ийм тэмцээн болчихсон шүү бас ингээд яг одоо тэмцээний бэлтгэлд хоол унд сайн байх хэрэгтэй шүү тэр айгүй ингээд чадхаараа ингээд мадуу чи айгүй дэмжигдэхэд бас баярлаа хэдий жоога эндээ хатуу байдаг ч гэсэн ах нь бас хайртай шүү л гэж хэлээ тий нэр аваад Тийштэй. Ийм их бэлтгэлтэй, ийм их одоо тэмцээнд бэлдэж ингэж байгаа юм чинь өглөөний өдрийн оройн хоолын төршин товт нөгөө нэг юуныхаа дагуу холж байгаа штэ. Тэгэхээр тэр хоолоо яг зориулсан хоолын заримдаа худалдаж авч хэрглэж гэнэ үү эсвэл өөртөө яг тэр хоолоо чи өөрөө байнга бэлддэг үү? За, яг гоё асуулт байна. Айгүй бол би яг дүнгэж нэг сард айгүй тийм гоё боломж надад гарч ирсэн. Юу нэг хэлэх вэ? Бид нар чинь амьдарч байхдаа яг дүүтэйгээ бид нар чинь гадаас ерөөсө хоол түү юм аль болох нэг гэртэ хоолоо бэлдээ ланж бокс сургууль руугаа авч өгдөг гэсэн. Тэгээ нэг 2010 оны нэг сард надтай нэг тийм спонсор тийм байгуулах холбогдлоо одоо тамирч. Аха. Өөрөс нэг мил одоо нэг хоол бэлж өгдөг тийм компани байсан. Бид ингээд аха аха. Healthy meals тий одоо нэг breakfast, өглөөний цай, өдрийн хоол, оройн хоол. Тэгээд надтай нэг юм одоо ийм тамирчгүй зүгээс ингээд чамаа ингээд спонсорлё яа нэг жилийн гэрээ байгуулъя. Тэг чи манай хоол ингээд хэрэглээ тэмцээн уралдаанд явахдаа ч юм ингээд манай нэрийг меншн ингээд гаргаад өгөөч. Хэрэглээд үзээрэй. Тэгээд таалагдсан бол чи ингээд бүтэн жилийн гэрээнд ингээд гараар сэг зураач. Тийм боломж гарч ирээд. Тэгээд тий айгүй мундаг би бүр айгүй тэрэнд айгүй олзуурах ч маш их баярлж байгаа. Тэр бас энэ жилийн бас тийм айгүй тийм том урам Тэгээ шинэ жил юмд эхэлж байгаа айгүй тийм оо ирч өчтэй л эхэлж байна те. Тэгэлгүй байх уу тамирч өнөө ийм ачаалттай багтвал яг хоолн дээрээсээ өдрийн за нэг 3000 ккал хоолноос аавн 200 г өргө хоолноос аавн за тэгэд нэмэлт уураг бас хэрэглэдэг шингэн уураг те. Илтгэлийн ард ирэх шингэн уураг нь болохоор яг булчингийн нөхөн төлөвчлөлтийг бас хурдсаж өгдөг. Хүнд ачаалттай одоо бэлтгэлээс бэлтгэлийн орн нөхөн сэргийг хэм тусалдаг. Тэгээ хоёр дахь нь болохоор загасны тус буюу омега. Омега тий. Энэ нь болохоор бас нэг бие дугаа өрөвслийг бууруулдаг. Тэгээд одоо хүний дархлааг, биеийн дархлааг сайжруулж өгдөг. Аа, гурав дахь нь болохоор одоо магнезиум, магнез тий. Энэ нь бас ингээд булчин амраахаас хөрмөс булчин амраахаас гадна сайн нөр авах тусалдаг. Магнез. Тэгээд зинк гэдэг бас нэг минерал юм тийм. Зинк нь болохоор яадаг хүний одоо биеийн дархлааг сайжруулахад бас тусалдаг. Тийм. Одоо яг ийм дөрвөн зүйлийг хэрэглэж байна. Өөр нэмэлт юм нэг хэрэглэдэг. Одоо pre-workout, янзрын, креатиниг бол хаяа нэг 3 сарда нэг хэрэглэдэг. Креатин болохоор хүний биеийн одоо булчингийн тэсвэр болон хүчийг нэмэгдүүлэхэд. Би ингээд мистер таньдаг хүмүүсээсээ анзаарч байхад яг ингээд тамирчин хүний амьдралаар ялангуяа одоо чиний энэ CrossFit эсвэл одоо fitness gym одоо энэ төрлөөр явж байгаа хүмүүс маш их хоолны одоо зардал
За тэгээд дээрээс нь давхар одоо энэ уурыг одоо энэ нэмэлт хичээлүүдэд хэрэглэх зайлшгүй шаардлага үүсдэг юм байлаа хараад исэн чинь. А дээрээс нь мэдээж одоо нөгөө зориултын агаар сайн нэвтрүүлэх одоо энэ зориултын гуцнууд нь хэрэгтэй болт юм бэ те гутал гуцнууд нь. Гэх мэтчлээ ингээд нөгөө зардал нь аягүйх байдаг. Тэгээ өөртөө завсраар нь ажил хийхлээр нөгөө ажил хийх цаг нь мэдээж багасчихж байгаа. Өдөрт зарим үедээ хоёр удаа энэ төр одоо тасгалтаа явдсан юм байна. Энэ төргийг анзаарад исэн чинь. Тэгээд ингээд ийм амьдралаар явахын тулд амар их зориул болт цаг хугацаа ингээд өөр юм зөндөө юм зарцуулд юм нэлээ. Тэгээ чиний хувьд яг ингээд хүний нутагт байгаа. Дээрээс нь өөрөө оюутан. Тэгээд энэ бүх зүйлийг ингээд яхаад яаж зохицуулж ийн, яаж болгож ийн? Аа за гоё. Би тийм америк бус хүмүүстэй адилхан тийм айгүй тийм мундаг нэг амир хүн биш те. Нэг америк бус зөвлөгөө өгөх юм шиг өөрийнхөө одоо яг ингээд бэлтгэлдээ цаг зөв зориулж ийн, энерги зориулж ийн. Би ерөөсөө тийм америк одоо тийм хичүү цагт байна гэж юусе боддгоо штэ. Бэлтгэлдээ явах бүрд, бэлтгэлээ хийх бүрд, альсгүй сургуультай явах бүрд надад тийм нэг л гоё, өөрийгөө л өөртөө л хийж байгаа юм чинь тийм айгүй гоё санагдда штэ. Тэ одоо яг өглөө бэлтгэлдээ би ч нэг өөрийнх нь яг зорилгоо бас тодорхойлцсон. Одоо яг миний зорилго юу юм? За энэ спортоор тууштай яваад хэр хол ямар амжилт гаргаж чадахыг үзье. Тэгээд одоо нэг хүний газар сурч гэж та яасан. Одоо чинь хүний газар ингэж их зарлагаар ирж аав ээж мэн тэгж ингэж тийм одоо ингээд одоо юу гэх юм чадах ядхаар ажиллаад арай чөөмө ингэж хоёр хүүхдээ гадна сургаж чинь ингээд дэмжиж чинь аав ээжигээ бас ингээд гомдоохгүй шүү. Аав ээжигээ итгэлийг алдахгүй шүү. Бас аав ээжтэй тийм ачийг хариулж чадахгүй чи яаж нэг сэтгэлээр нэг дүүрэн тийм үеиг явуул л да. Хоёр хүн ингээд хүний утагт ингээд хүний одоо зайтай одоо мөр зэрэгтэй явж чадчих шүү те. Э одоо хүнд нэг шалтай дуусах чадахгүй ямар ч хүнд тийм муу зүйлийг бол хийхгүй яг тийм өөрөө чадах зүйлийг хийгээд одоо тэгэл явж индаа л гэж тийм болохоор бас аав ээж тэгээ бас юм тогтмол ярьдаг тийм болохоор бас тэгэл байж байгаа юм чи тээ за юу хийж ин хичээлний яаж юм бэлтгэлний яаж юм одоо хэрэгтэй зүйл юу вэ яаж игээд явуулна шүү хэлээрээ хаяачсан бас санаа зовно юм нуу бүх юм бол ингээд эргээд ярихгүй шүү дээ тэгээ хоолгонд нь яаж ийн одоо хэр вэ бүх зүйл болж байна аа яаж ийна ингэж ийна тий бас аав ээжтэй бас нэг одоо юу гэх нэг санааг нь зовохгүй юм шүү л гэж тэр нь амьдралын өртөг бас тийм өндөр биш болохоор бас цалин бас айгүй бага байдаг тий Тэгэхээр бас яг зөвхөн сурах гэж байгаа нэг сурах зорилгоор одоо хилний бэлтгэл асар их бас Монголоос зарим нэг ирж байгаа харагддаг. Яг Солонгос, Япон, Тайванаас дандаа тийм сурагчдаач англи хэл аягүй их сурдаг Бильбоонд. Тэгээ энэ ч нэ Испани колони улс байсан болохоор бас нэг англи хэлээр ихэнх хүмүүс нь ярьдаг. Англи нь хоёр дахь чиглэл нь болсон болохоор англи сурахад дөхөн байдаг олон багш нартай. Тэгээ ахад нэг юм ямар санагчлаа. Одоо ингээд жишээ нь миний л бодол шээ за. Хүн тулгаж байгаа юм шиг. Одоо шинэ ингээ хүмүүс ингээ боддог те. Одоо шинэ энэ эмхтэйгээр эрэхтэй нөө Америк юм уу, Англи юм уу, Германы, Европын сургуульд гэсэн ажиллаж байгаа дэрсэн. Энэ мундаг. За тэгээ зарим нэг нь боддог болохоор за энэ Филиппинд байж байгаа дэрсэн, Тайван ч юм уу, аль нэг Азийн жоохон буурай орнд сурж байгаа дэрсэн. Энийн мэдлэгэн ч юм уу, чадрын жоохон тийм биш хаа гэж боддог юм болоо гэж бас тийм юу анзаарагдсан надаа. Тэгээд би яг өөрийнхөө ингэ бодож байгаа зүйлийг зүгээр нэг хэлий ингээд хуваалцъя гэж бодлоо. Яг хаан сурна. Жишээ нь одоо шинэ Америкч гэнэ өндөр одоо боловсролтой өндөр ранктай сургууль сурсан хүмүүсийн бас зан арилцаа нь ямар байдаг лээ. Хүн болгон тийм одоо илдэг туусч одоо шинэ хүн чанартай бас байдаггүй. Жишээлх юм бол одоо энэ Азийн орнууд сурсан хүмүүс ч гэсэн бас одоо шинэ сургуулийн хөтөлбөр нь тийм сайн биш, одоо шинэ дадлагын газар нь тийм сайн биш гэсэн хувь хүн өөрөө хичээх юм бол ямар ч газар Монгол оронд байсан, Филиппин оронд байсан, аль ч дэлхийн хаанч байсан тийм өөрийгөө хөгжүүлээд тийм одоо хүссэн тийм юундээ хэмжээндээ бас хүрэх боломжтой тийм болов гэж өөрөө тийм мэдрээ туршаад одоо суралцаад хичээгээл явж байгаа үнийд бас тэгж хэлмээр байна. Боломж бол хаанч байдаг. Тэгээд энэ дээр тулгуурлаад бас нэг юм ярьчихо. За тэгээд хүмүүс одоо орчин тойронд байгаа хүмүүс маш чухал юм болоо гэж би утсан. Тэг одоо шинэ би ганцаараа зөвхөн ер нь одоо шинэ юу гэх хажуу иргэн тойронд байгаа хүмүүс бас аягүй их тусгалдаг. Одоо найзлах хүмүүсээ, эсвэл зөвлөгөө авах хүмүүсээ тийм одоо сонгож авах нь маш чухал юм болоо гэж Яг бодсон. байна. Яг тэгэхээр эн чин Филиппинч би анх ирээд хэн хүн намаа мэдхгүй зүгээр нэг Монгол нэг англи сурах гэсэн эсвэл
одоо сургууль сурах гэж ирж ийнгээ тиймэрхүү ханддаг тийм. Тэгээд нэг жил өнгөрлөө, хоёр жил өнгөрлөө. За ингээ хүний чинь ингээд зан ингээд баг багаар удаан хугацаанд танигдсан шүү дээ тийм. Тэгэхээр ингээ хүмүүс чинь дасна. За энэ чинь нэг тийм хүн шүү, найдвартай хүн шүү, цагийг баримтлах хүн шүү, сэтгэлээрээ хүн шүү. Эсвэл энэ жоохон тийм амиоц хүн шүү гэж хүмүүс чинь мэддэг тийм. Тэгээд би бас хүмүүс зөв хүмүүсээр бас өөрийгөө хүрээлэлсэн юм болов гэж боддог, бас тэрэндээ баярддаг. Айгүй дусч хүмүүс одоо одоо надад хөгш найзд байгаа. Би одоо ах нар гэж бас дуудах дурггүй, одоо 50 гарцсан 40 гарцсан найз гэж дууддаг. Хаяа кофе шоп ч муулцдаг, ингээд юм ярьдаг, асуудаг. Тэ. Тэгэд эмгтэй хүмүүс ч нөө найзлах хүмүүс бас айгүй тусрахаг тийм хүмүүсээр мэдлэгтэй бас өөрөөсөө хүчтэй хүмүүсээр өөрийгөө хүрээлүүлэх юм бас тэднээс ингээд хичээгээ сурах юм бол бас ингээд дэвшиг нь хурдан байх юм болоо гэж асуусан. Аа. Ер нь ингээд бодоод хүмүүсийг ингээд анзаараад хахад амжилттай хүмүүсийн ихэнх одоо ярьж байгаа зүйлүүдээс нь анзаараад хахад тэр хүн ганцаараа ингээд шүп гэ гараад ирсэн биш. Тэр хүний эргэн тойрондох байгаа хүн нь тэрийг дэмжиж гаргаж ирсэн дандаа тэр эргэн тойрныхаа хүмүүсээс ингээд одоо нэгсний одоо юугмэр ч юм дэ. Тэдрийнхээ юм мэдлгүүдээс нь аваад эсвэл тусламжийг нь аваад хүн дэше гарч ирж. Тэс ганцаархнаа пё гэ гараад ирнэ гэж аахгүй. Тэрийг бас бияс айгүй мэдэрсэн. Одоо яг CrossFit хичээлээд эхний 1 жил 1.5 жил ингээ оргин 90-20 дэх хүмүүс яг бүгдээрээ Филиппин цуг бэлтгэл хийдэг хүмүүс, Филиппин багш нар нь бас тал нь Филиппин, тал нь Америк. Тэгэл ингээ Монгол залуу ингээ бэлтгэл хийгээл хаа бас ингээ тийм тууштай зан чанарын ингээ анзаарсан болов эхний бий чинь 1.5 жил бүх зардал нь ингээд өөрөөсөө гарч ирсэн бохгүй тийм ч нэ. За. Хинч нэмээ мэдгүй ямар амжилт гарах юм мэдгүй юм чинь би чи өөрийнх нь төлөөд явж байгаа. Аха. Тэгээд би чиг сүулдэ зарим тэмцээнд явахар чи айдаг болсон ингээд одоо шинэ анх тэмцээнд явж байгаа чинь төрүүлэхгүй тодод тийм ямар тийм баталгаа байхгүй, шагналаа баталгаа байхгүй. Тэгээд ингээд за мөнгө төгрөг үрчээд байдаг буцааж яах нь ингээд аав ээжээс болгоногүй өөр тавина. Тэгэж бас эхний 1-2 жил айгүй бас бүр айгүй хичээсэн тий бусд ингээ байгаа юм ингээ зориулаад бас юм хоол унд тийм амар сайн биш ч гэсэн яг чадхаараа юм хэдэл тэгээд жоох ингээ танигдаад жоох ингээ тууштай зан чанараа ингээ хадгалаад явж хүмүүс ингээ аяндаа гарч ирдэг тий одоо шинэ манай жимийн ч юм уу зарим нэг одоо хүмүүс ингээ бас ингээ тэмцээд ирэх болохоор одоо ингээ тэмцээм одоо хандивч юм уу те за ингээд тэмцээнийх нь зардалж байгаа гэхээр ингэж тийм гаргаж ирдэг. Айгүй гоё санагдсан. Тэгээд айгүй том урам өгч байгаа нэ. За ингээд тууштай юмд явах гэж байгаа юм байна. Жохон дэмжээд үгүй. Чадах юмараа дэмжээд үгүй. Бүтэн биш ч гэсэн. Тэ. Бас нөө уг хүний өөрийнх нь бустай харилцах харилцаа. Уг хүний хүмүүс энэ нь айгүй чухал байгаа гэдэг нь. Хэрвээ нэг хар яр хийсэн нэг хүн туслахгаад ингэхээр нэг альфтай ч юм шиг эсвэл ингээл нэг хүн халгаад өнө ааш мутай ч юм уу те. Нэг хүнтэй харилцаж чадах асуудалтай харилцаан дээр асуудалтай хүмүүст бол хүн нэгтэй аль болох нь нэг туслая тийм ингээд тахгүй шүү дээ. Тэгээ уг хүний бас өөрийнх нь зан төрх тэр байдал шалтгаалж байгаа учраас хүн тусалчих юмсан ингэч хийсэн гэж байгаа байх те. Гэж би бодож байна. Яг та нэг одоо яг ингээд бодох юм бол бас яг тань яг хэлсэн дээр үзлээр нэг хүний итгэлийг олох нь бас хамгийн чухал юм болов. Хүнтэй харилцах харилцаа бас хаач монголч байноу хүний нутагч байноу одоо дүүэд штэ тэг хүний хүндлэн байж гэдэг те хүний итгэлийг олохоор манай бас айгуу дуулдаг бас тэнийг сонсдог. Тий бас яг тэр үгэнд бүр айгуу итгэдэг. Тий бас зөв үе бол зөөлөн зөөлөн зам болно. Би бас манай найзууд ирэх шоолтын цохилын дуу сонсдог гэдэг. Тэгээ одоо ингээд одоо хүртэл 10 жил дахтаа сонсдог гэсэн одоо хүртэл юм сонсдог ер нь бас сургамжтай юмнууд бас дуулж яддаг тийм сонс. Тэг хүний итгэлийг олно гэдэг бас маш чухал. Одоо хүнийг хүнд худлаа ярихгүй, хүнээс хулгай хийхгүй, одоо хүнийг тийм ашиглахгүй, тийм яг өөрийнхөө тийм сэтгэлээрээ юм хандна гэдэг тийм. Одоо хүнийг одоо хуурч болно, худлаа ярьж болно. Энэ чинь зөвхөн богино хугацааны хэлцэл тий. Тэгээд дахиад жоохон цаг явагдах хүмүүс чамаа хэн гэдгийг таньдаг болно. Тэгэхэр чинь бас айгүй эрсдэлтэй. Тийм болохоо яг нэг зангаараа хаалцсан. Тэгээд хүмүүстээ тийм ялгуурлаж харьцахгүй байх нь бас маш чухал юм байна.
Бид нар ч урт удаан амьдран тий. Юмиг яаж Маш мэдээ болоод. вэ тий. Нуу уулзаж байгаа юмтай өөр эргээд уулзах өдр ирнэ. Эргээд Гээд тий. уулзсан шүү. Тэгтэл Тэ би яг нэг төрхөн зурлал амьдрах гэж байгаа юм шиг тэр үнтэйгээ тэгж харьцчаад тэгээд ингээд явж удаа дахиад нэг үнтэйгээ таарсан го нөөргөө. Би бас яг таны хэлсэг зөв айгүй бас нэг зарим нэг жишээ их юм бол одоо ингээд яг багшлаад 1.5 жил болж байна. Зарим хүмүүс ингээд фитнес чинд ирэхээр бүр айгүй өөдрөг ирдэг байхгүй юу? Аха. Айгу өөдрөг шүү дээ. Одоо ч тийм жинг гарсан том булчинтай бол надаас өөрчлөлтийг шүү дээ. 7 хоног гэсэн гаргаад ирнэ гэж. Тэ? Зарим хүн ч болохоор тийм жоохон тийм ууртай ер нь энэ зөндөө олон жимд явж ирсэн үрдэн гараагүй ер нь дахиад ер нь үрдэн гарах юм болов уу да. Тэгээд зарим хүмүүс ч дөнгөж нэг 7 хоног ирчээд алга болцдог. Аа. Тэгээд алга болж байгаа дахиад нэг хэдэн сарын дараа хоногийн дараа энэ тийм тарахад айгу гой мэдрэмж төрдөг шүү дээ. Ингээд тэр хүн чинь чамтай илдгэр мэдлэх юм бол би баярладаг. Ягаад тэгэхээр энэ нэг зааж явахдаа би нэг хүний сэтгэлд хурж багшилж исэн бол тэр чинь буцаад хүнсэн. Жоохон сэтгэлд нь эцэг юм уу жоохон тэгээд одоо юу кейн стандарт яддаг бол жоохон тэгээд зурмхан тэгээд өнгөрдөг мэдлээ ч юм. Тэгэхэд тийм юм тохиолдсон хүмүүс юу айгүй тийм одоо энэ ганц хоёр хуудаа нэг юм зааж гисэн хэлээд намайг тийм коуч гэж дууддаг сайн мөрийн багш аа хирэнд аюу энэ гэдэг. Тийм гоё мэдрэмж төрдөг. За ингээд бид хоёр цаашаа ярилцвал зөндөө сэдв ингээл юунууд гарч ирэл ургаал яриад л байхаар харамсалтай бидний нэвтрүүлгийн цаг бас нилээн урт болсон байна. Тэгээд магадгүй үзэгчдийн хүсэл төр үзэгчд өөрөөс тань бас зөндөө олон асуулт асуухаар доор комментээр үлдээсэн байх юм бол бид дараагийн нэвтрүүлгтээ таныг бас ураад оролцуулахэд боломжтой юу гэж бас нэвтрүүлгийн зүгээс асууж байна. Дараагийн боломжтой байх тийм хэрэгтэй мэддэг зүйлээс хуваалцах чадах ядгаараа хуваалцахыг хичээнэ. Тээ. Тэгээд яриа. Өөр асуумаа байна. А тэгээд бас нэг ирээдүйн нэг төлөвлөгөөний тухай нэг хальт дурдаад өнгөрсөн. Тэгээд аа. Тэгээ одоо шинэ CrossFit гээл ингээл нэг ингээл би ч өөрөө бас уг нь пэйжтэй тэгээд зарим хүн уг нь холбогдсон ингээл Монгол таан байт юм бэ гээл. Тэрч би ч нэг энд байгаа хүн чинь энд Монголд байдгүй болохоор бас алсаас зөвлөгөө гэж болно ихэр жоохон тийм дурамчхан байдаг. Өө чи ингээд хол идэм пэйжээр ингээд урилгамурлаг яваалаа тэгээд. Тэгээд одоо миний төлөвлөгөө гэх юм бол одоо 7 сар суудаа төгсөх төлөвлөгөөтэй байгаа. Аа. Тэгээд эндээ бас нэг Ази авраг, бүх Ази авраг нэг 12 сард болно. Тэр болтол эндээ нэг хичээж гаад одоо байгаа боломжийн ашиглал сайн билдэж гаад Ази авраг дуусаад нэг Монгол руу одоо очих санаатай байгаа. Тэгээд чадах ядгаараа боломжийг харж гаад одоо санаа нийлэх хүмүүс байвал хамтарч ажиллах юм уу? Тэгээд нэг одоо CrossFit гэдэг энэ спортыг Монголд яаж хөгжүүлэх вэ? Залуучуудаа ураалах уу? Энэ талаас нь жоохон тийм ажил өрнүүлэн л гэж одоо сэтгэлдээ тэгэл явж байна. Тэгээд чадах гэхээр ямар ч өөрийнхөө хэмжээнд мэдлэг цуглуулъя, багшлах туршлагаа цуглуулъя, одоо тэмцээнүүдэд яваад тэгээд чадах гэхээр л тэр болтол явж ээ гэж бодож байна. Тэ. Одоо Монголд бол айгүй сонирхолтой тийм залуучууд бас ер нь бичдэг хөтөлбөр авъя. Даас нэг хажууд нь байхгүй нэг тэр хүний чинь булчингийн төсвөр нь хэрийн одоо биеийн эрсэл нь хэрийн техник нь хэрийн тэр хүний чинь одоо шинэ сэтгэл зүрх нь хэрийн зориг нь хэрийн гэдэг яг мэдрэхгүй хажууд нь байхгүй болохоор бас тийм алсаас багшлах тийм айгүй хүндрэлтэй. Хүндрэлтэй тийм тийм яач ч чадсан тий. Ста тийм юм байна. За ингээд бид нарт өнөөдөр цаг хугацаа зориулсан маш их ажиллаа. Тэгээд гэрийнхэнд нь болон чамд амжилт хүсье. Цац цартайх нь мөрөөдөл зоригт нь амжилт хүсье. Тэгээд үзэгчдийнхэн асуултуудыг цоглуулж хагаад эргээд бас өөртөө тань цаг болцаад эргээд оолцъя гэж хэлмээр байна. За тэр үед тэгээд дахиад өргөжлүүлээд асуух юмнууд маш их байна. Яг тэгэхээр өнөө би төлөвлөжсэн юмудаас асуух юмнууд бас зөндөө үлдлээ. Тэгээд цаг маань тавьж байгаа учраас ингээд өнөөдөр ингээд дуусгая. За юуны төрөнд одоо гэр бүлдээ тусал дэмжиж маш их баярлалаа. Гэр бүл болон хамаатан садан найз нөхөд одоо намайг мэддэг хүмүүстээ одоо дэмжиж байгаад баярлалаа. Тэгээд хүүн, найз нь, ахын дүү нь одоо хүний нутагт одоо сурах зүйлээ сураад сайхан явж гин өө. Тэгээд одоо удахгүй одоо сурсан зүйлээ бас их орондоо очиод бас тийм өөрийнх нь зүгээс одоо тийм одоо UK өөрийнх нь зүгээс одоо хөрөнгө оруулалт нэ. Тэгж хэлмээр энэ да. За баярлаа. За ингээд дараагийн нэвтрүүлгээр бас сайн баяртай. За баяртай амжилт хүсье. За. За.
За ингээд та бүхэндээ гэж хэлэхэд бид бүхэн дараагийн удаа нэвтрүүлэхдээ Дорч Номжимига урьж оролцуулах төлөвлөгөөтэй байгаа. Яагаад вэ гэхээр бид нар бас маш их зүйлийг ярих гэж төлөвлөжсэн боловч нэвтрүүлгийн цаг маш богино байдаг учраас ингээд энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээд дараагийн нэвтрүүлэгт Дорч Номжимаас юу асууж судлах вэ гэдэг тал дээр бидний төлөвлөсөн асуултуудаас гадна ирэх үзэгч танд бас өөртөө тань асуухыг мэдхийг хүсэж байгаа зүйлүүд байвал энэ нэвтрүүлгийн дор коммент болгож үлдээгээрэй. Тэгээд бид бүхэн та бүхний асуултуудыг эмхэлж байгаад эргээд Дорч Номжимын завтай боломжтой өдрийн тааруулж байгаа толбогдох болно. Тэгээд орон орондоо тал бүрт салбар салбарт амжилттай яваа туршлага хоригдлуулж байгаа. Эдгээр монголчуудаас бид суралцах боломжтой онлайнаар үнгүйгээр суралцах боломжтой ийм сайхан боломжийг та бүхэн ашиглаад асуултуудаа бичиж илгээгээрэй. Монгол улсынхаа нэрийг Филиппин болон Аз даяар бас гадны орны зөндөө олон хүмүүст гайхуулж яваа. Монгол улсын нэрийг бархуулж яваа. Мундаг залуучууд бас зөндөө байдаг юм шүү. Тэгээд өнөөдөр тэдний маныг үлгэр жишээ болсон Рокки гэж дуудагддаг. Рокки нэрээрээ одоо алдартай болж байгаа Дорч Намжим оролцлоо. Ингээд дараагийн нэвтрүүлэг хүртэл тэр баяртай.